Өнгөрсөн 6-р сарын 18-ны өдөр Ванкувер хотоос 30 км зайтай газар Сикхийн энэтхэгийн Сик шашны сүмийн гадна Хардип Синг Нижар гэж энэтхэгийн Сик шашны томоохон зүтгэлтэн оо автомашин дотор буудуулж амнасаа алдсан. Тухай цагдаагийн байгууллага мөрдөн шалгалт явуулаад за түүнийг нүүрэндээ оо нүрээ халах авчилсан хоёр эрэгтэй хүн буудаж хөнөөсөн байна гэдэг ийм мэдээлэл гарч ирсэн. Тэгэ энэ 6 сарын 18-нд бол одоо 3 сарын өмнө болсон үйл явдал. Тэгсэн чи өчигдөр Канада ерөнхийлөгч Джастин Трюдо энэ хэргийг цагдаагийн байгууллага, хууль, тагнуулын байгууллага мөрдөн шалгаад энэ хэрэгт энтхэг ус холбоотой байж магадгүй гэсэн юм зүйлийг танилцуулж байна. Өчигдөр бас нэг парламентын бас гишүүдтэй уулзах үрээ ирсэн. Орон энтхэгийн засгийн газрын агентууд үйлцсэн байж болцсоо гэж. За энэ талаар энтхэгийн засгийн газар саяхан байр сууриа илэрхийлсэн. Тэн дээр энэ бол огт үндэслэхгүй абсурд утга учиргүй зүйл. Бид нар бол ямар ч холбоогүй гэсэн. Тэгээ 6 сарын 18-нд болсон үйл явдлын дараа Канадад дахь энтхэгчүүд энэ Сик шашинтнууд бас эсэргүүцэл илэрхийлсэн. Яагаад 45 настай энэ хүн ингээ буудаж хөнөөсөн бэ? Та нүүрэндээ баг зуус хоёр этгээд ингээд автомашинд байхад нь бодож өнөөсөн гэж байна. Тэгээ энтхэг улсад Канада улсад энтхэг гаралтай 1 сая 400-аас 1 сая 800 мянган орчим хүн амьдардаг гэдэг. За Хардип Синг Нижарыг бол энтхэгийн засгийн газар энэ Пунжаб мужид Халистан гэд Сикхүүдээс бүрдсэн ийм тустай улс байгуулах сонирхолтой. Ерөөсөө салан тусгаарлагч гэж томьёолтгоо гэж баруун хэвлэлд дээр бичсэн. Тодорхойлдог гэж. Тэр өчигдөр Канадын ерөнхийлөгч Джастин Трюдо Канадын хамгийн том улс төрчин энд энтхэгийн засгийн газар магадгүй тусгай агентууд тусгай ажилтнуудыг явуулаад амийг нь хөнөөлгсөн байж болцшихуу гэсэн ийм зүйл ярьж байна. Ингээд мөрдөн шалгалт явуулах юм байна. За өөр нэг тайлбар аль жазира телевизийн вэбсайт дээр гарсан. Ер нь Джастин Трюдогийн нэр хүнд тун таарах хүн баг. Канадчуудын ердөө бар 30 орчим хувь л Джастин Трюдог сайн ажиллаж байгаа гэж бараг 60 гаруй хүн сөрөг үнэлгээт. Тэгээ консерватив намын Пьер Полиев илүү нэр хүндтэй байна. Консерватив намынх нь нэр хүнд олон өсөж байгаа тухай ярьдаг. Тэгээ яг энэ мэдээлэлтэй энэ мэдээтэй давхцаад Аль Жазирагийн вэбсайтын дээр ингээ гүйлгээд үцэх юм бол доор мэдээлэл байгаа. Тэрэн дээр юу гэхээр Джастин Трюдогийн Канадын улс төрөх энэ одоо амьдрал замнал бол ер нь дуусгар болжээ. Ата баяртай гэж үтхээс өөр аргагүй нөхцөлөд үүссэн гэж. Тэгээд Джастин Трюдо 2015 оноос бараг 8 жил Канадын ерөнхийлөгч дээр ажиллаж байна. За дараагийн сонгуул 2025 оны 10 дугаар сард болох юм аа.